Чахам төвшин нийлүүлэлт нэмэгдэж агаарын бохирдол дахиад 30% буурах боломж бүрдлээ. За төв аймгийн нутгад баригдаж байгаа зүүн бүсэн сайжруулсан чахам төвшин үйлдвэр 11-р сард ашиглалтанд орох юм байна. Энэ эко үйлдвэр бүтээн байгуулалтын ажлын явцтай ерөнхий сайд танилцлаа. Үзэгч та бүхэн сайжруулсан шахмал төвшний 2 дахь үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлын явц ямар байгааг харж байна. Тэгэхээр энэ үйлдвэрийн барилга угсралтын ажил бол одоогоор 57%. За тоног төхөөрөмжийн угсралт нь 33%. За нийтдээ одоо бүтээн байгуулалтын ажил бол 48% үргэлжилж байгаа юм байна. За нийт 6 шугамтай жилдээ 600 мянган тонн шахмал төвшин үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр ашиглалтанд орсноор хамгийн түрүүнд бол жишээлбэл энэ налаахын орчмын айл өрхөд өвөлдөө түүхийн нүрсдүүлэхгүй зөвхөн шахмал төвш хэрэгэлдэг болох юм аа. Ингээд үзэгч та бүхэндээ үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлын явцыг өргөжлөл үргэ. Энэ үйлдвэр бүхэлдээ эко мөн бүрэн автоматчлуулсан байдлаар ажиллана. Жишээ нь уураар шахмал түлшээ хатаан, 3 давхар байшинтай тэнцэх нүүрс ботлуурыг газар доор байгуулж байна. Мөн баян өртөө хүртэлх 4 км төмөр замын уул шарааны ажил үргэлжилж байна. Төмөр замаар түүхий идэ зөөвөрлөж, мөн амглан өртөөгөөр дамжуулан Улаанбаатарын хэрэглэгчдэд бүтээгдэхүүнээ хүргэх юм аа. Бүтээгдэхүүн ачих 25 м үргийн давтсан замтай. Дахиад энэ хойд талдаа 245-ын өндөртөө 400 м бүтээгдэхүүн нийтийг буулгах гэсэн юм чиглэлийн юм зам байж очиж байгаа. Голоор. Тэгээ хоёр үйлдвэр яг голоор гэж орж ирж байгаа. Төмөр зам 11 сар багтаж ажиллана. Монголчууд 20 жил утааны асуудлыг ярихдаа 700-аас 800 тэрбум төгрөг зарцуулжээ. Утааны асуудлыг сүүлийн 2 жил шийдвэрлэхэд алдаа оноож байсан. Энэ үйлдвэр өмнөх үйлдвэрээсээ олон давуу талтай. Одоо энд шахмал түлшний туршилт судалгааны үйлдвэр ажиллаж, туршилтаар түлшээ үйлдвэрлээд эхэлжээ. Энэ одоо баригдах үйлдвэр бол бүрэн одоо өөр өмнөх одоо алдааг бүрэн арилгасан ийм үйлдвэр болчих техник технологийн хувьд. Тийм учраас бол энэ агаар орчинд өөрийнхөө үйлдвэрлэлээс үүсгдэг тэр жишээлбэл бохирдлоо нэгдүгээр бууруулсан. Энд бол одоо 1500 гаруй ажилтан ажиллана. Энэ үйл сайжруулсан шахмал түлшний баруун зүүн бүсийн үйлдвэр хоёулаа ажилласнаар агаарын бохирдол мэдэгдэхүйц буурна. Харин иргэдийн хувьд түлшний зүүн хэрэглэн анхаарах нь чухал. Энэ чиглэлд 5 толгой түлш компани анхаарч угаарын хийн хяналтын төвийг барьж эхэлжээ. Дээр нь бид нар бас ийм аппликейшн зохиож байна. Энэ аппликейшн яах вэ гэхээр тухайн одоо хүн эртөө хүүхдээ орчиход ажил дээр одоо ирсэн тохиолдолд өөрхөн гар утсан дээр аппликейшн суулгачаад гар утсан дээр нь тухайн гэрт нь байгаа угарын хин одоо пневмийн хэмжээ ингээд хянаад одоо хэрвээ ингээд 100-аас дээш гараа авчих юм бол одоо хүүхд рүүгээ уцтдагч байдлаар агаар орвол тийм энтэйгээ холбогд. Сайжруулсан шахмал түлшний энэ үйлдвэрийг монголчууд газрын дорох баялгаас олсон мөнгөөр бүтээн босгож байна. Тодорхойлбол Эрдэнэс 5 толгой компани нийт зардлын 92% буюу 220 тэрбум төгрөг зарцуулж бүтээн байгуулалтанд үндэсний компаниуд оролцож байна. Жилдээ 600 мянган тонн шахмал түлш үйлдвэрлэх хүчин чадалтай энэ үйлдвэр ирэх 11-р сарын 1-нд бүрэн ашиглалтанд ороход ямар нэгэн асуудал байхгүй гэдгийг үйлдвэрийнхэн хэлсэн юм аа.